Энэ төрийн ажил бол төрийнхөө ажлаар л хийгдэж байгаа гэж бодож байна. Яг зогсоох ёстой гэвэл одоо зогсоож болно, хамаалаа. Одоо бас юм чи бас их хэрэгэлтэй болчихсон байна шүү дээ одоо тий. Тэгэхээр одоо ийм богино хугацаанд одоо ингээд бидний ард иргэдийн одоо ингээд газар өмчтэй болсон. За Лхагвасүрэн даргад баярлалаа гэж хэлье. А Лхагвасүрэн даргад яг их баярлалаа гэж хэлэх нь яг хөдөлмөр ард түмний яг аз байдлыг одоо хараад газар тарааж одоо энэ төмөс будаа тарихад газар тарааж өгч байгаадаа баярлалаа гэж хэлье. Бараг 10 хоногийн дотор бичсэн байх. Ажил юу их амжилттай сайн бүтээсэнд баярлж байна Лхагвасүрэн дарга гэж хэлье да. Засаг дарга тараасан гэсэн шүү дээ. Аа. Нэг 30 га газар гинүү. Лхагвасүрэн. Одоо өчигдөр одоо тэр улсууд тэрэл өдөрт нь газрын нөгөөл барайл ингээл жин там болгоцсон байгаа бол тэр одоо хүнийг алаг үзэж гэн гэж хэлэх юм уу, одоо доор үзэж гэн гэж хэлэх юм уу? Би тэгж л хэлмээр байна. Би бол ерөөсөө өргөтгөлөөс юм ихтэй тэгэл газар мазар авъя гэхээр байхгүй л тэгэл над ганц газар байхгүй. Лхагвасүрэн дарга маань одоо ялгаварлахгүй газраа тэгш өгөөч. Хадлангийн газар ч гэсэн шадалтай нөгөө шадал муутай ингээд хоцорж шүү дээ.